За энэ хуулийг бол дэмжиж байгаа юм. Дэмжиж үгэлж байна. Тэгвэл нэг бас гөрөн санал байгаа юм. Ерэн зөөр яг хууль гаргаж л байна. Үрдүүн яаж арах юм бэ гэж. Тэгэхээр энэ төрч одоо энэ иргэнийхээ нийгмийг дэмжихтэй бол одоо ганц л дэмжих юм бол одоо гүшүүд хэлээл байна. Татварын л асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ хуульч гараад энэ хуульч нь энэ нийгэмд байгаа ямар асуудал шийдэх юм хэрэг зэрэг гол шийдэх асуудал нь бол энэ иргэнийхээ нийгэм энэ төрийг гүйцэтгэж ард түмнийхээ төлөө ард түмэндээ үйлчлэх чадахгүй байгаа тэр хүмүүс нь хөрж энэ иргэний нийгмийн үйлчлэх тэр болцоог нь хангаж энэ чиглэлд одоо өдөөж энэ чиглэлд нь одоо дэмжлэг үзүүлж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ л үүч нь одоо энэ сангийн хуульч вэ? Энэ холбооны хуулийн дээр ч хамгийн гол нь төрөөс бол тэр орж байгаа санд орж байгаа мөнгө тэр төрийн бас байгууллагын холбооны зарцуулж байгаа мөнгөнд нь тэр татвараас чөлөөлөх л ганц дэмжлэг байгаа шүү дээ. Тэгээд төрүүн тэр мөнгө хөргөлөх шиг хэлээлэн энднийгэ наривчж оруулж ирэх болохоор энэ хуулийн гол ачлууд нь тэгээд юу бол таарах юм бэ? Ер нь одоо яг хилцэх нь дэмжиж байгаа юм хилцэхтэй энэ татварын хуулийн татвартай холбоотой энэ асуудал нь голж наривчж оруулж ирж үрдүн гарах тэр чиглэл рүү одоо бодож энэ хуулийг хийх хэрэгтэй. Ингэж л бодож одоо энэ хилцүүлгийн бол дэмжиж чинь энэ хилцүүлэхдээ бол энэ асуудалдаа наривчлж оруулж ирэхгүй бол одоо тэгээд хилцүүлгээ оруулж ирүүл одоо тэгээд цаашдаа бид нараас дэмжиэд явах ёстой байхаа гэж бодож байгаа. Тэгээд нэг ерэн зүгээр бодол байна л да энэ холбооны хуулийг сая үдээс өмнө хилцчихэд бол энэ төр маань иргэнийхээ нийгмийг одоо зохицуулах чиглэлд одоо дэмжлэг үзүүлнэ гэсэн үг өгүүлбэрүүд явж байгаа мөртлөө одоо зохицуулах хийх гэж нэг юм хөл хийгээд байна. Тэгтэл үн эн чинь иргэний нийгэм чинь бол төрөө хянжих төрийнхөө одоо хүрхгүй байгаа хийж чадахгүй байгаа ажлыг хийж дутууг нь нөхөж дээрэс нь одоо бас төрийнхөө үйл ажиллагаа хажуугаас нь бас хянж хяналт тэнцвэрийг хангаж ажиллах ёстой нэг юм институц байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо энэ хоёр тэнцвэртэй байх хэвээр институц нэг нэгнийг хянах гэдэг нь одоо зэгцлэн журамлан зохицуулт хийнэ гэдэг нь одоо ямар очиртай. Зүгээр ерөнхий одоо энэ холбооны хуулиар бол ерэн зүгээр бодоход би одоо хуульч биш болохоор одоо сайн нарийн мэдхгүй байна. Тэгэхээр энэ хууль зүйн яамных байж байгаа учраас бол ер нь иргэнийхэн байгууллагыг бол явуулж болохгүй хориглох үйл ажиллагаануудын наривчл заагаад тэг усны нэр нь чөлөөтэй тамиар л байгаа байхгүй юу? Хийх, дэмжих энэ ажлуудыг бол тоочод байвал бид нар барахгүй шүү дээ. Одоо хэдэн мянган хуудас болно. А харин хориглох тэр хориглох үйл ажиллагаануудын бол одоо бид нар тэр олон улсын байгууллагууд энэ дэлхийн жишээ усад орнуудад явуулж байгаа хориглосон байгууллагууд хориглосон үйл ажиллагаануудын жагсаах юм бол энэ харин цэгцтэй бүгэнхэн жагсаалт гарах байх. Тэгэхээр энэ нь үйл ажиллагаануудын хориглоод бусад үйл ажиллагаануудын бол одоо дэмжинэ гэдэг үйл ажиллагааны чиглэлд нь бол энэ дэмжлэг үзүүлсэн ийм одоо агуулгатай хууль байвал одоо хоёр гараа өргөө дэмжмээр байх юм. Тэгэл хамгийн гол нь дахиад хэлэхэд төрийн дэмжлэг бол ерөөсөө л татварын хөнгөлт. Тэгээ одоо энэ гол зорилго энэ хуулиуд орж ирээд ингээд ярьж байгаа энэ хуулиуд хийж байгаагийн зорилго бол цаанаа одоо ингээд яриад байгаа тал энэ сангийн хууль бол ерөөсөө л татварын асуудал татварыг яаж барих вэ? Мөнгө яаж дагах вэ? Мөнгийг яаж одоо тэр татвар авах уу? Татваргүй мөнгө тэр одоо хууль бусаар орж ирж байгаа орлогыг яаж барих вэ гэсэн энэ чиглэл рүү л одоо зорилго нь чиглэсэн ийм л одоо хуулийн төсөл байгаа харагдчихэ. Тэгэхээр бол хилцэж явахтаа бол хамгийн гол нь сайжруулж за тэр хууль татврынхаа хуультай одоо холбож татврынхаа одоо бодлогыг сайжруулж гүнзгийрүүлж наривчилж энэ одоо хийх хуулийг хийх хэрэгтэй байхаа л гэж бодож байгаа. Гэхдээ нэг гол асуудлыг бид нар сайн ойлгож явах хэрэгтэй. Ер нь болохгүй юм гэж байхгүй. Хамгийн гол нь бид нар ямар нэгэн хуулийг хийгээд хэрэгжүүлэхэд л хамгийн зардалч хэрэгдэл байгаа шүү дээ. Энийг дагаж гарч ирэх тэр санхүү дээрээс нь тэр хүний нөөц энэ асуудлыг яаж шийдэх юм гэдгээ бас давхар бодолцохгүй бол бид нар ингээл нэг хууль гаргаад тавьдаг. Тэгэл үр дүн гардгүй нэг ийм л юм болоод уусаад байгаа шүү дээ. За шинэ мандаа